Америкийн нэрд зохиолч Джек Лондон хайр байдагт итгэдэг үг гэдэг байсан ч гэр бүлтэй тогтсон амьдралтай ч Анна Странскид сэтгэл алдарсан гэх нь би. Цаг үеийнхээ хамгийн алдартай нөгөө бүхий эрхмийн бүсгүүд бичсэн захидлыг хүргэж байна. Окленд 1901 оны 4-р сарын 3. Эрхэм Анна. Бүх хүнийг ямар нэгэн англилд багтааж болно гэж би хэлж байлаа. Хэрв тэгж хэлсэн бол үүнийг залруулахыг минь зөвшөөрнө. Бүх хүнийг араач биш юм аа. Чамайг ямар ч англилд багтааж чадшгүй. Тааж мэдшгүй. 10 хүний 9-ийх нь ямар авир гаргахыг хэрхэхийг би барагцалж чадна гэж бардам хэлнэ. Уг үйлдэл зүрхнийх нь хэмнэлээр ямар хуу нэгэн бэ гэдгийг нь барагцалж дүнгэнэ. Харин 10 дахь хүнийг л тааж чадахгүй. Айсаг мэд тааж хэлэмгүй тэр 10 дахь хүн бол чи билээ. Өөр хорондоо огт адилгүй чимээ энергүй ийм хоёр хүн ингэж зогцож байсан удаа би болов. Мэдээж хэрэг бид ихэнхдээ л альваг адилханаар мэдэрдэг. Бүр өөр өөрөөр мэдэрсэн байлаач адилтхан холбох юм үгүй идж бид ойлголцож чаддаг. Урал давх үгсч бидэнд хэрэггүй. Үг хилээд ойлгогдохгүй. Учир битүүлэг болс юу дэ бид. Бидний энэ энергийн үйлдлийг хараад бурхны инээд хөрчмөй баг. Энэ бүх зүйлд сарул ухааны нэгэн гэгээ байгаа нь бид хоёулаа түргэн цантай, өгөөмөр цантай. Ойлгож болохоор гөмөр. Үнэн дээр бид сарул ухааны энхүү гэгээгэр тэнглэлцэх үед мөшгөн ирэх үнний тухай ойлголтоор хий үзэгдэл мэт сүйтгэх мэдрэмжүүдээрээ ойлголцдог. Гэлээч хэрхийг нь таамаглаж чадахгүй өнөх 10 дахь хүн чи гэдэгт би итгэж зүрхлэхгүй. Ингэхээр ойлгоход хэцүү байна. Мэдхгүй хэцүү байх. Хэлж мэдхгүй байна. Өгөөмөр зам бол бүх зүйл. Биднийг бие биедээ татагдахад хүргдэг зүйл. Кэти өөрч бид хоёр бие биенийхээ дундуур харилцсан цахилцж тус тусын ертөнцөөрөө ойрт нь нийлжээ. Урам зоригоор бэлхэх үед чинь би инээмсэглэдэг. Уучлж болмор тэр инээмсэглэл бол атархсан инээмсэглэл. Бараг би 25 жилийн турш нухчаанд амьдарч байна. Урам зориг багтлгүй амьдарч сурлаа. Мартахын аргагүй туршлах шүү. Би мартаж сурч байгаа нь баг хэрэг. Сайндал өгөхөөсөө өмнө бүхнийг, бараг бүхнийг мартна гэж найдаж чадахгүй. Суралцж, энэ ахар шахардж суралцж байда баярлаж болж байна. Жижиг сажиг зүйлд баярлахч өөрийнхөө зүйлд, өөрийнхөө нандин нууц зүйлд баярлаж чадахгүй. Ойлгомжгүй илэрхийлвүү. Хоолойг минь сонсож байна. Үгүй л байх гэж айна. Дүр эсгэгчд хаас эгүүл би. Тэднээс хамгийн чадамхан би шүү. Джек.